Яагаад тэр олон улсын байгууллагууд Монгол банкыг энэс холдог гэдэг юм гэхэлэр за инфляц одоо ханш гэдэг энэ дээр бол ингээд төгрөгийн талтай авах чадвар алдагдчихж байгаа. Үнийн бодлогын одоо энэ юу нийцтэй байх ёстой. Тэгэхээр нэгэн төв банк өөрөө бодлогын хүүгээ ингээд 12 хүртэл өсгөөл хатуу мөнгөний бодлого явуулж ийж нэг гараараа нөгөөрөө бас ингээд мөнгө нийлүүлж байгаа чинь төв банкны хувьд бол одоо бодлогын нийцтэй байдал ч алдагдаад байна. А тийм учраас төв банк бол нэгэн л хатуу мөнгөний бодлого бол тэрэн дээрээ бай. А энэ ипотекийн зээлч гэдэг нь одоо төсвийн шинжтэй явж байгаа энэ арга хэмжээ чинь засгийн газараараа дамжиад явах хэрэгтэй зүйлээ л гэдгээр л тэднээс тэгж ялж байгаа учраас одоо энэ дээр нөгөө бодлогын нийцтэй байдал гэдэг нь хэрэгтэй байна л да. Тий. А нэг гараараа одоо инфляцийг буулгах хэрэгтэй гэдээ хатуу мөнгөний бодлого үүсгэж нөгөө гараараа мөнгө өгөөд байгаа чинь